Мэдээ үргэлжлүүлж байна. Дараагийн мэдээ хүргэе. Дэлхийд алдартай Panasonic брендийн албан ёсны борлуулагч Global Electronics компани ээлжит бэлгээ задлаж гэр ахуйн цахилгаан бараандаа онцгой хямдралыг зарлаад байна. Global Electronics компани Panasonic брендийн 200-аас 650 литрийн багтаамжтай 26 хаалгатай өнгө загварын өргөн сонголттой хөргөгчиндөө хямдрал зарлаад байна. Эрхэм хэрэглэгч та зах зээлийн үнээр сонирхсон бараагаа худалдаа авах боломжийг Panasonic-ийн хамт олон олгохын зэрэгцээ бэлэгтэй худалдааг санал болгож байна. Global Electronics компани Panasonic төв дэлгүүр нь зуны хямдралтай худалдаа бол зарласан байж байгаа. 8 сарын 15-ны дуустал бол үргэлжлэх байж байгаа. Энэ худалдаагаараа гэр ахуйн цахилгаан бараа болон 2-оос 6 хаалгатай хөргөгчнүүд бол хямдралтай, дээрэс нь бэлгийн сонголттой болсон байж байгаа. Энд бол хэрэглэгч та бүхнийг өргөнөөр ирж үйлчлүүлэхийг урьж байна. Түүнчлэн бүрэн автомат зай бага эзлэх угаах кормоор сонгох боломжтой угаалгын машиныг ердөө л 479 мянган төгрөгөөр худалдаа авах боломжийг олгожээ. Дашрамдуулахад Panasonic брендийн 32 инчийн зурагтнууд ердөө л 399 900 төгрөгөөр худалдаалагдаж байна. Panasonic дэлгүүрийг зорих хаяг Sky их дэлгүүрийн нэг давхар.